Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэнд төргий. Намайг Гансын Тулга гэдэг багангийн багшаар 15 дахь жилдээ ажиллаж байгаа энэ багш байна. Миний хувьд суур мэдлэг бол их чухал зүйл гэж боддог. Тийм ч учраас багангийн сурагчид бол багасаа л суур мэдлэгээ олж авч чадахгүй бол цаашдаа суралцахад их бэрхшээлтэй байдаг. Хорио цэрэгтэй холбоотойгоор сурагчид маань ялангуяа бага ангийн сурагчид бол бие даах чадвар сул, анхаарал төвлөрөл муутай байдаг учраас нэлээдгүй хоцрогдол болсон байна. Тэгэхээр энэ цаг үеийн байдалтай холбоотойгоор сурагчиддаа зайны болон цахимаар хоцрогдол арилгах, мөн түвшин ахиулах сургалтуудаа явуулсаар байгаа. За мөн энэ ковид цар тахлын үеэр зайны болон цахим сургалтуудыг тогтмол явуулж олон улсын тэнгэрийн уралдаан, мөн математикийн олон уралдаан тэмцээнүүдэд сурагч маань амжилттай оролцлоо. Ингээд та бүхэнтэйгээ хамт ажиллах гэж байгаадаа баяртай байна. Бүгдэнд нь амжилт хүсье.